Ивент тэтгэгч Бяцхан Улсын эрүүл арчилгаа Мале Мале. Мамаг Анар гэдэг. Би 5 настай. 5 настай. Тэгэхээр үзэгч олон найзуудтай ямар уяасаа үзүүлэхээр ирсэн байгаа юм бэ? Дуудуулна. Бас дагаа дуудуулна. Хоёр дуудуулаа тэгээд шүлэн уншин тийм ээ? Тийм. За, тэгэхээр хоёр дууныхаа нэгийг хоёулаа дуудаад үзээх үү? Тийм. За, тэгээд дуулаарай найзаа. Хасан шилхэн надам мүжээ, цан нүлэн жамрыг дуудлаа, бурлаа бэлгээ үхүү. Авьяаслаг хөрхэн анрын даашинзан үнэхээр гоё юм аа. Зүүсэн үсний даруулга нь анарт гоё цохиж байна шүү. Манай мишээлж гоё даашинз үсний даруулганд үнэхээр дуртай шүү. Анар дуугач үнэхээр гоё дуулж байна. Авьяасаа сайн үзүүлээрэ, амжилт хүсье. Гарлаа, шинээр надаа насыг нэмлээ. Ямар гоё дуу вэ? Үй, Анар найзаа. Энэ зөөсөн байгаа опер шиг нь яасан гоё юм бэ? Энэ жимс юм уу? Тий. Ямар жимс юм бол? Гүзэлтгэн найвч. Тийм биш дээ. За тэгэхээр одоо хоёулаа тайзан дээрээ гараад маш мундаг дуугаа дуудаад уран гоё шүлгээ уншиж шүү дээ. За. Амжилт найзаа зөвхөрөө. Найзуудаа, авьяаслаг багчуудын тайзан дээр Анар найзтайгаа уулзцгаая. Every turn I take, every trail I track, every path I make, every road leads back to the place I know, where I cannot go, where I long to be. See the light where the sky meets the sea. Сено! Сено! За, энэ хөөрхөн гүнчиг охин хаанаас ирсэн бэ юм шилээ? За, манай найзхаар одоо өөрийгөө танилцуулна. За. За, Анара, өөрийгөө танилцуулаарай найзаа. Сено мама Ганар гэдэг, би 5 настай. Яг цэцэрлэгт явдаг үлээ? Дүүн 50 алгуур. Цөөн 50 алгуур цэцэрлэгт явдаг. За, найзаа, авьяаслаг багчууд нэгжүүлэхт орсон чинь гоё байна уу? Сэтгэл ямар байна найзаа? Гоё. Тийм үү? Өмнө үдчихсэн үү? Үдчихсэн. Тэгсэн чинь яаж ийн? Юу нь гоё байна за? Найдтай гоё хилж өгөөч. Найд нь мэдмээр байна. Билэг авах нь гоё байна уу? Авьяасаа үзүүлэх нь гоё байна уу? Э? Авьяасаа. Хаа. Бочгоо. Манай нэт бүтэн зарим бодон бодон авьяасаа үзүүлэх гэж ирсэн байх шүү дээ. Тийм ээ шүү дээ Бонго. Бид гурав дөрөв хамгаар их гоё авьяасаа үзүүлэх гээд ирсэн байх шүү дээ. Тэгвэл одоо гоё харъя те. Ямар ямар авьяас үзүүлэх юм болоо? Тийм ээ Бонго. Тийм. Нэр ямар авьяас үзүүлэх юм болоо мшилээ? Манай найз маань дуудуулна, бас шүлэх үншин тийм ээ найзаа. За. Хоёр тэгэхээр манай найз авьяас үзэхэд бэлэн үү? Бэлэн. Гайда, гайда. Бэлээ Бонго мшилээ. За, Анара. Манай найз авьяас үзүүлэхэд бэлэн тийм ээ? Тийм. Сандрак үздэй ирүүлсэн. Хөгөө. За, гой дууга чангатуулаад шүлгээ уран тод уншаарай заа яа найзаа. За. Амжилт. Цасан ногта дагуулса, чам чамайг үтсэ. Олон намтад атаж өхи дууца. Шинэ, шинэ жил гала, шинэ надаа насыг нэмлээ. Бурлаа бэлгээ өхгөр, бид өмнө дачлан илээ. Амтан бүгдээрээ Антра бэлтгэн зүйлээ. Шинэ, шинэ жил гарлаа, шинэ надаа насыг нэмлээ. Шинэ он гараад манай нэт тавтай болцсон юм байна шүү дээ. За, ингээд ер нь одоо хэдэн он болсон билээ? Мэдхүү. 2019 гэх юм даа. Мэдхгүй. Тэгвэл найзтай хэлж өг гэдэг үү бүгдээрээ? Аа тийм. Одоо 2019 он болж байгаа. За найз,
2019 онд найз маань зөндөө олон гоё гоё авьяас сураарэ даа юу. За. За, дараагийнхаа авьяас нь юу байгаа вүлээ? Шүлэг. Шүлэг. За, тэгвэл найзынхаа шүлгийг сонсъё. Ханад цагаан гэрэг ад хэбрийн тоосон дээр хасах халуун тулагны амаг дөрүүн дотхон дээр хан настаавыг онгон дэргүй эргэл дээр хатан сэлэн ээжийг хотод очиг мандалтай тусгай догтвол чамаа тунгалган бичим би өрд бүстэн бүшгүй ташаа даран нуглаан дээр хөрөн маань төөрөгний дайлан дарах шанаан дээр хүүсийн сүүдэр бус өвлийн гацаа буудан дээр хөнөө дээзээ хамгуулсан улбай гарын бөөрн дээр тусгай догтвол чамаа тунгалган бичим би ганган нулаан тэмээний давтаг дэшин мишилтэй гантай мөнгөний зоологтлын эртэнгээр гадны халуун гави хулан анх эндэр гантай чулуу нисааны нангар халаг гэлгэн дээр тусгай догтвол чамаа тунгалган бичим би. Ямар гоё шүлэг уншчих ба. Тусгаар тогтнор чамайг би тунгаглан бичнэ. Тийм үү? Тусгаар тогтнол гэдэг чи юу юм бэ? Мэдхгүй биш үлээ. Тэр чинь ярих юм бол зөндөө урт байхгүй юу бонго? Бүр уртуу. Тийм. Энэ чинь Монголын бүр юм түүх юм үү тий? Ямар сонь юм бэ? Монголын түүх гэдэг чи өөртөө сонь юм байд юм байна. За, өөр авьяас байгаа юм байна за? Байхгүй. За, тэгэхээр авьяаслаг хөрхөн өхөр дүм найзыгаа дараагийн үе болох Азийн хурд руугээ ирж байна. Найзуудаа! Ингээд хөрхөн гүнж найзтайгаа би Азийн хурдн дээрээ ирээд байна. За, тэгэхээр анраа манай Азийн хурдны дүрмийг мэдэн тийм ээ? Мишель найз нь энийг гэргүүлнэ. Тэгэхээр суман дээр очисан асуултанд хариулах хэрэгтэй байгаа тийм үү? Мэдх юм уу нээзэ? Мэдхгүй. За, тэгэхээр нээзхэн хэлснэг ойлгосон уу? Ойлгосон. За, тэгвэл нээз нь эргүүллээ шүү за. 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 Эргүүллээ. Бараа. Хөөх, над дээр тарчлаа штий. Тэгэхээр Барби дүг мэдхүү нээзэ? Мэдэн. За, тэгвэл Барби дүг дуулаарай. Барби, Барби, Барби мэн. Багсаа үссэн найд мэн. Барби, Барби, Барби мэн. Багчууд бидтер хайртай шүү. Барби, Барби, Барби мэн. Багчууд бидтер хайртай мэн. Барби, Барби, Барби мэн. Багчууд бидтер хайртай шүү. Хөөх! Ястай мундаг юм аа манай анар найз. Анара! Барби гэснээс манай анар найз Барбигаар тоглох дуртай юу? Дуртай. Мэдээж октод болгон Барбигаар тоглох дуртай тийм ээ? Тий. За, тэгэхээр Барби дугаа маш гоё дуулсан найзыгаа мэдээж бэлэгтэй таруугаар ирж байна. За, тэгэхээр анар найзаа 1-9 хүртэл 1 тоогийн найзтай хэлээрэй. За. За, хэдийн тоог сонгох вэ? 7-ийн тоог. За, тэгвэл одоо найз нь 7-ийн тоог нь эргүүлнэ. Эргүүллээ шүү. Цараа! Хүүх, Бонгийн ертөнц тоглоомын төвд тоглох эрхийн бичиг ажиллаа штэ найзаа. Бонгийн ертөнц тоглоомын төвд өмнө очиж тоглож байсан уу? Тоглоагүй. Хүүх, тэгвэл одоо очиж тоглож үзэх нь тийм ээ? За, тэгэхээр ээжтэйгээ аавтайгаа очиод 2 цаг тоглоорой манай найз заа юу? За. За, ингээд Азийн хурд болон бэлэгтэй таныхаа үеийг маш амжилттай давсан хөөрхөн найзыгаа авьяаслаг багчуудынхаа тайзан дээр эргүүлэн үрж байна. За, яасан мундаг охин би? Асуултанд амжилттай хариулаад Азийн хурднээсээ бас Монголын тоглоомын төвийг хоцчлаа шүү дээ. За. Одоо нээцгээ бүгдээрээ яах вэ? Мэдээж шагнаа. Тэгэхээр найз нь ичи дээрээ бэлэг гаргаж ирнэ. За юу нэ за? Манай нээц бэлгэн дуртай биз дээ? Бэлгэн дуртай. Дуртай. Ийм болохоор найз нь ичи дээрээ гаргаж ирнэ. Одоо нээц нь 3 хүртэл тоолно за юу? За. Тэгэхээр найз маа нүдэнэрэ. 1 2
Оруу. Манай нэг юурд би л гарч ир. А би та би түгэн бон. Сара. Авьяаслык багчууд нэвтрүүлгийн ивент итгэгч дархлааны шидтэн Агийн нэг чаг. Мөн бяцхан уурсын эрүүл арьс орчилгаа Мале Моле. Тэгээд хамгийн сүүлд нь Бонгийн ертөнд тоглоомд тоглох эрхий бичиг. Авьяаслык багчууд нэвтрүүлэхд орч дурсамж дүүрэн сайхан өдрийг бидэнтэй хамт өнгөрүүлсэн найздаа маш их баярлаа. Баяртай. Баяртай.